Хүүшээ. Намайг хардаа та нар Хөөх би мэдчихсэн. Ямар ямар ногоорсон юм. яах юу ах вэ? Өчтөр манай нөхөр намайг таксины жолоочтой хардвал яах вэ? Хүү яа гэж хардж байгаа. Яах вэ? Өчтөр би нөө нэг ажилласаа тараад таксинд суугаа явсан шүү дээ, тий? Тий. Тийм. Тэгээд би гэртээ буух гэсэн чинь нөгөө нэг таксины алган гацчихъя. Онгоохгүй. Тэгээ яах вэ? Нөгөө таксины жолооч өөрөө бууж ирээд надад үүд онгойлгож өгөхгүй юу? Тэгээ би буусан чинь миний хажууд нэг хөрний жижигэн хөрхөн нохоо над руу бүр нэг амар гихчин. Ингээд нөгөө нэг таксины жолоочийг тэрвэрэд авахгүй юу? Тэгээд л яах вэ? За баярлаа гэвэл тэгээ баярлаа гэж харсан чи амар хөөрхөн залуу л ядч ил. Яа, яа зүгээр ах вэ? Тэгэхээр би Гэ тань үнсчихгүй юу? Тэгсэн чи яах вэ? Манай хараа марчихгүй намайг. Тэгээ шууд нам. Хүүшээ өөр юм авсан юм шүү дээ. Тэгсэн. Тэгвэл аргагүй Би шүү. өөрөө юу гэсэн үг юм? Би тэгээ тийм амар том нохоо хазуулах байсан юм уу? Үгүй харин танаа нөхөр шиг шууд ирэх хүн шиг зохиод авд юм байна. Манай нөхөр яадаг гэж. Танаа нөхөр яадаг? Яадаг. Өөрөөс нь бодохоор л намайг өстө томлдог байхгүй тэр. Яадаг. Чи ч одоо хайчт юм бэ? Хурим найр болж байгаа. Би одоо ганцаараа хурим хийж байгаа юм шиг болох юм. Уучлаарай яасан бэ? Чи их гачин байна. Иржүүд дээр очиж дараатлаа ч өнсүүлээрэ. Янз юм байна чи. Үү чи ямар удаан өнсөж байна чамайг одоо. Хүүш болоо чи хөгшин настай хүн шүү дээ тэр юу яриад Аа, байгаа юм бэ? Хүн өнсгöd хөгсдгөө байхгүй юу? аа? Хүү яа чи болоо чи хичээч. Тэгэл маа гэж чи өгдөд ямар удаан өнсөж байна чамайг аа? Аа тэр чи долоо настай жоохон хөгштэй чи За болоо. тэр чи шодоон гунжуулчаа тэр чи том ир хүн болд юм байгаа сте. Яа нэг хүн сонслоо шүү дээ чи. Дарга марах чи байр маргаар гачин байна аа. Үгүй сайн л үсттэй. Чи инээлтэй өөш бити хэрэг хийгээд байгаа юм мэддээд л та чи. Чи гачин байна өөш хормын өдрөө. Чи аав зэрэг хараад гүрээгээд инээлтэй. Чимгчээ гэж мэддэхгүй инээлтэй чи. За гайгүй ахтаа уулзах тийм ээ дөө. Ястай ингэж л намайг хөрмийн өдрөөс эхэлж хардаж эхэлсэн байхгүй тэр мө. Пах! Яна, наад залуу чи ястай ямар амар залуу вэ? Туяа санаа. Гэхдээ та хоёр шүү. Та хоёр намайг бодвол хамаагүй аз жаргалтай байт юм байна хөөе. Та хоёр намайг яадаг гэж бодчих. Яадгийг. Яадаг гэж? Яадгийг. Манай нөхөр заяа намайг ерөөсөө харддаггүй. Тэр чи арай сайн бидтэй. Хүүши, харддгүй нөхөрт яасан сайхан жаргалтай юм бэ чи чарь. Чи харддаггүй нөхөртэй байж үзег болохоор мэдэхгүй байна туяа. Үгүй, харж сайхан ингээ боддоо. Харин ч танаа нөхрийг чинь аваа суучвал айтайхан залуу юугүй юу? Туяа. Чи юу гэж вэ Туяа? Чи нөхөргүй юм уу та би чиний юу Юу юм гэж бэ? та хараа яасан бэ? Тэгээд юу гэсэн үг би чи хинтээ сууна гинэ? Үгүй ээ, үгүй. Сайн найз нөө наран солонгын сэтгэл санаа засгаал худлаа тоглосон байхгүй юу? Чи наран солонгын сэтгэл санааг засахын тулд намайг золиосон хийж байгаа юм уу Туяа? Үгүй. Би чиний хувьд тэр нь юу юм? Би хаана ажилладаг вүлээ? Хүүе, миний хайр чинь тагнуулын туу газарт ажилтдаг байхгүй юу? Тэгээд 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 Яла, яла, яла юу? Яаж сонсож байна? Яа сонсдог байна нэрээ. Харин мэдгүй ингээд намайг сонсоод идэг байхгүй юу? Яна. Үгүй юу вэ? Ичи нөө сонсох төхөөрөмж байна. Ээ ямар амар юм бэ? яаж ийнэ Туяа? Үчи миний чихэн дээр иших тэний яаж байгаа юм бэ Туяа? Би юу юм бэ? Үчи намын хаана ажиллахыг мэддэг мөртлөө одоо сонсох төхөөрөм цөрлүүлсэнийгаа мэддэггүй гэж юу Туяа? Үгүй надад дээр чиг иших юм бол миний чих өвдөн шүү дээ Туяа. Ямар сони юм бэ? Би чиний ер нь хаана юу хийж байгааг чинь цаг минут удамдаа ч мэдэн шүү. Орой гэрт уулзнаа чам. Оо, за өнөөрөө алуулсан юм байна л да. Яна чамд сонсох аппарат суулгацсан баа мó? Тийм байж тань. Хөш. Манай энэ чинь ихтэй гайгүй штэ. Гайгүй. Би хоёрт нэг юм үзүүлэх үү? За. Хоёр ухаалч байна л да. Хөөх юунаас сарв бэ? За зур. Ямар амар юм. Үгүй хаана явж байгаа заазур тулчт юм. Юу ч чи миний анхны нөхөр үлдээсэн сорив. Ээ ямар амар юм бэ? Хөш ингээд миний анхны нөхрийг хин гэдэг байсан гээч Хин нэр. гэдэг байсан? За сонсчих. Туяа! Чи миний нэрийг үргэлж санаж яваарай. За зур алдраа. За зур алдраа. За зур алдраа. Туяа туяа туяа. За зур. Яасан бэ? Йоо, одоо хүртэл чихэн сонсогдож шít. Хөөх. Чи сонсож байна уу санаа? Хүний нөхөр бүр Манай харин мэдчих юм бол яг надад тавина. Ямар тэнэг юм бэ? юу яа юу дуурайд юу вэ? Миний хүү миний хүү манай хүү хаана байхгүй шүү дээ. Чинийх та маслаад шүү дээ. Хаа давар маслаад байна. Дураг чинь. Амгаа шүзэр энд дэрэгтэй хүн байна. Өдөрт 3 удаа тохиолддог нэг чи юу гэсэн үг вэ? Туяа нааш та чи чи хинтэй байгаа юм бэ? А? Хэллээ. Наад хоёр чи эрэгтэй хүн эмэгтэй хүн үзээд. Үгүй би эмэгтэй. А? Эмэгтэй. Эмэгтэй л энэ ямар сони юм бэ? За за бамбра явцгаая. Хуурамч төгшөр байсан маань явцгаая явцгаая. Йоо. Яна. Хүши. Түр чи ч гэсэн тохиолдсон юм шүү дээ. Тийм биш. Одоо л мэдчихээн шүү дээ. Хүү чи тохиолдсон. Хүү яна энэ хүүхдүүд чи бүгдээрээ надаас бусдын тохиолдол болсон биш үү? Тийм шиг байна. Яг нөхөртэй ээлжний тохиолдол тавиулах юмсан. Үүш Гоё юм бэ? Чи бити тэнэгтэй дээ. Манай нөхөр намайг яадаг гэж. Яадаг вэ? Миний хамрыг 5 6 удаа нааш цааш жигээд миний эрүүг 5 6 удаа юм мулталсан гэвэл яа. Яана ямар амар зэрлэг юм бэ? Хамраа чи чигсэн юм уу? Тий. Нэг удаа чигсэн хамраа чигүүлээд үзчихсэн. Хөөх, эрүү яаж мултал чинь? Мал нөхөртэй хэлж байгаа нэг эрүүгээ нэг мултлуулчвал ямар гоё юм. Яана. Хүй, хүүхнүүдээ би та хоёрт нэг юм ярих уу? Манай нөхөр нь штэ. Яагаад ч чадахгүй заяо. Юу ч болчихсон хардахгүй. Нэг удаа бүр ийм юм болсон юм чинь би та хоёрт ярьж өгье заяо. Хайрт минь Чамайгаа ямар их санаваа. Би чамдаа хайртай. Одоо уйлаа би юусаа голдохгүй шүү заа юу. Би чамаасаа гуйж байна. Чи бол ганц. Хүй, манай нөхөрийг гарч ир. Сайн байцгаана уу? Би өөрөө чи зочооч бата ямар тэн. Яна. Бол би үхэл таарна нэрээ. Уучлаарай би зүгээр зүгээр. Би харин цаг агаар харсан чи харин өнөөдөр бороо орно гинэ. Би барай зогсчих та хоёр Яах яг. юм бэ? Гомоо яриа. За чи барай зогсдоо нэрээ яах юм тий. Та хоёр яриаг сонсоод яг эргэжтэй барай зогсчих. Миний харин нааша донт руу ороо. Ямар хөөргөн юм бэ чи? Яаж хөөргөн харагд. Чи миний их хэрэг тэрвэрдээ. Тэрвэрээ. Йой, миний харин гоё налалтай гоё. Түрүү яасан бэ гоё. Чи хүлээн. Ээ. Урдуур нохоо муур өнгөрүүл яа. Зам юу сэнги. Та хоёр манай гэрлөө орчих. Юу Би хадаа байж. Болохгүй хаа яаж бол. Зүгээрээ гоё байна. Ямар хөөргөн харагдчих. Аа би одоо удахгүй орлоо. Зүгээрээ удаа. Санаа зовлтгүй. Бод би нэрээ ямар тэнийг юм бэ? Хаа уучлаарай. Ийм тийм бол хэрэг хэлээрээ заяа. Дараа чи буруу ойлгох. Хөөх юм аа. Ой. Хүй, хүүш. Тийм юм болсон гэж бодчих. Тэр явдлаас хойш тэр залуу шоконд ороод илээ чим шиг балаа чим шиг болсон гэлээ. Хаяа манай ажлын нүгэр намайг сураад явдیں гэсэн. Үүш. Тийм л Танаа нөхөр чамд яг хайрг баха. Харин тийм ээ. Хүши. Яна танаа нөхөр чи өөрөө нотой юм байна. Яг тийм. Эсвэл надад хайргүй, эсвэл надад болж таарлаа тийм ээ. Яг үнэ. Хөш, хүүхнүүдээ. Гурлаа нийлжээд манай нөхрийг намайг хардуул идэх үү? Нэргс яриад байгаа юм уу? Харин тий та хоёр надад туслах уу? Туслал мэдээж тэгэл энэ шиг авах юм байхгүй. Яаж ямар гоё юм. Ямар секси хоолойтой дорог залуу байж Ямар хүсэл чамаас дөрөв Ямар хүсэл тачаас чамайг эзэн бэ юу Яг одоо надад хэлээч Here we go! Hotline baby, come on dial now Hotline baby, this is the time I wanna be with you now This is not really a crime. I wanna be with you. Ай! Наа бүр гуруулаа. Таяр би юм зааж гэж. Таяр манай жижиг рүү орж мангар том ороо идэх юм штэ. Тийш орж. Гүй санаа зовлохгүй. Ой. Санаа. Ой, таяр манай. Ой, ой чи яаж гэнэ өөш. Эндээс явж болохгүй. Ой. Цуг баялаа. Яа! Хүй! Хүй! Манай нөхөр чи эзэн Чи. Наа чи? Үргээч юм аа чи. Гоё байх чи яа. Уучлаарай энэ яа? Хүй аглуу. Нэрээ би сая гурван залуутай гэртээ шоудчихсан. Харсан уу? Тасархаа. Яа. Үнэн тасарчжээ. Чи хардахгүй юм уу? Яалаа гэж яалаа гэж. Гоё. Уучлахгүй нү? Үгүй. Аа. Хүй! Ээ, стоп. Хоёлоо түрүү яаж тэрвэрлэж үзүүлээ? Манай нөхөд нэг харуулчих л та түүхүү. Би гуйж штэ. Тэр миний их нэртэй ямар сайн юм бэ? Би худлаа яриаггүй шүү. Нэрээ намайг тэрвэрэд бүжгэлсэн. Энэ залуу, энэ залуу, энэ залуу. Чи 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 надад надад сурах хайртай гэсэн тийм ээ? Хайртай шүү дээ. Миний их нэр Миний их нэр хайртай байж болно шүү дээ. Хэлсэн юм а би худлаа хэлээ. Би дэмжиж байна. Үү үү үү. Яалаа гэж. Хүй! За энэ гоё залуу. Үнснэ гэдэг чи одоо би чам жившээрч байна. Манай нөхрийн ажил үнс. Үнсэлцээрээ, үнсэлцээрээ. Манай хүү хаана? Ямар тэнэг юм бэ? Чи энд юу хийж байгаа? Хараач дурака. Хайсан анх удаа хардууллаа. Эрэгтэй хүнд хардууллаа. Яа. Аглаа. Сая эрэгтэй хүн эрэгтэй хүнээ хардаад аваад гараа явцсан уу? Тэглээ. Тэгсэн чи чи намайг гурван залуутай байж хад хардахчгүй бүр уурлахчгүй юм тийм ээ? Яа, тэнэг хүн уурлаа шүү. Аглаа. Чи чи надад хайргүй юм биш үү аглаа? Яас юу ярьж байгаа юм чи? Оставайся такой, как есть, оставайся сама собой. Целый мир Аа яа. Аа яа. Чарн эстрибтицийн турба шиг юм чи вэ? Турба авирах үедээ яа. не собой. Целый мир освещает твои глаза. Яасан бэ миний? Би найз нартайгаа явлаа. Яаж? Би энд байгаад яах юм? Би чамд угаасаа хэрэггүй үстэй аглаа. Чи намайг нэг удаа хардчихсан уу? Нэг удаа хүнээс хармалж ирсэн үү чи? Чи надад хайргүй болохоор харддаггүй байхгүй юу? Ялаа гэж. Би чамдаа хязгааргүй хайртай. Би чамдаа хайртай болохоор дэндүү их итгэдэг байхгүй юу та? Хайртай юм уу? Хайргүй болоод би ингэж байж ах уу? Тэгээ яагаад харддаггүй? Би ч гэсэн чамд хайртай. Би чамайг харлаж яах юм бэ? Би ч гэсэн чамд дэндүү итгэдэг. Би ч гэсэн дэндүү их итгэдэг шүү. Хөш аглаа. Ерөөсөө хоёлаа хүүхэдтэй бол идэх үү? Хизээ. Яг одоо би өрөөдөө үлээж. Эхнэрээ хардаж яах юм бэ? Хөрхидөө. Хартай байх хэрэгтэй.